бас олон өв соёлын уламжлалт газрууд олон байдаг. Хот өөрөө ч гэсэн баялаг түүхийн эзэн юм. Бид Улаанбаатар хотын хаана ямар үзүр үйлчлэгээ болох гэж байгааг төвгүй мэддэг шигэ өнгөрсөн үеийн түүхийг нуруундаа тэр жигтэй өвч одоогоос ирээдүг рүү чиглэж байдаг музей ертөнцөөр аялах гэж байна. Ингээ эрхэм үзэгчтэй өв соёлоо дээдлэгч аз жаргалтай Улаанбаатарт тавтай мэд. Соёлын өвийг хамгаалах тухай хуульд тодорхойлсноор соёлын өв гэж түүхэн тодорхой орон зай, цаг үеийн аль нэг хэсгийг төлөөлж чадах байгаль, нийгэм, түүх, соёл урлаг, шинжлэх ухааны үндэс нь ач холбогдол бүхий өвийг. Соёлын биет өв гэж түүхэн тодорхой орон зай, цаг үеийг төлөөлөх биетээр оршин байгаа дурсгалыг. Түүх соёлын үл хөдлөх дурсгал гэж унган газартаа хүрээлэн байгаа орчны хамт үндэс нь ач холбогдол нь илэрхийлэгдэх дурсгалыг. Түүх соёлын хөдлөх дурсгалд зүйлгэж тодорхой орон зайг шилжүүлэн байрлуулах боломжтой дурсгалыг. Соёлын бит бус өв гэж хамт олон бүлэг, хувь хүн соёлын өвийнхөө бүрэлдэхүүн хэсэг гэж хүлээн зөвшөөрсөн зан заншил, дүрслэх болон илэрхийлэх хэлбэр, уламжлалт, мэдлэг, арга барил, тэдгээртэй холбоотой эд үлгийн зүйл, зэмсэг, урлагийн бүтээл, соёлын орон зайг. Соёлын өвийн дурсгалт газар гэж соёлын бит болон бит бус өв нь байгаль орчин, уламжлалт ахуйтайгаа харилцсан шүтэлдсэн соёлын орон зай газар нутгийг. Түүх соёлын дурсгалт газар гэж энэ хуулийн 5 дугаар зүйлд заасан түүх соёлын үл хөдлөх дурсгал бүхий газар түүний хэвлийг. Соёлын бит бус өвийг өвлөн уламжлагч гэж соёлын бит бус өвийг ур чадварын өндөр түвшинд өвлөн эзэмссэн түүнийг олныг хүртэл болгож дараагийн үедээ өвлүүлэн уламжлуулж байгаа хамт олон бүлэг, хувь хүнийг хэлнэ. Улаанбаатар хотод бидний сайн мэдэх байгалийн түүхийн музей, үндэсний түүхийн музей, дүрслэх урлагийн музей, Богд хааны ордон музей, Улаанбаатар хотын музей, Монгол цэргийн музейгээс гадна Ан аг нуурын музей, геолог эрдэс баялагын музей, Чойжин ламын музей, оюун ухааны олон улсын музей, театрын музей, Чингис хааны өв соёлын музей гээд олон сонирхолтой музей оршин тогтнож байна. Өдөрт дунджаар 574 хүн музей үздэг гэсэн тоо баримт нийслэлийн статистикийн мэдээлэлд байна. Харин Улаанбаатар хотын музейг өдөрт 18 хүн үздэг гэсэн судалгааны дүн байна. Ингээ бодохоор музей үздэг хүн тунч ховор гэдэг нь эндээс харагдлаа. Улаанбаатар хотын Чингэлтэй дүүрэг жуулчдын гудамж барилгачдын талбайн яг зүүн талд байрладаг Зан Озрын нэрэмжит дүрсэх урлагийн музей дээр ирээд байна. Өөрөөр хэлэх юм бол аз жаргалтай Улаанбаатар нэвтрүүлгийн маань өнөөдрийн аялал яг энэ цэгээс эхлэж байна. 40 мянган жилийн дэртэх түүхэн уул мөрийг дүрслэх урлагийн хилээр өгүүлж үзэгч олон нийтэд монголчуудтай түгээж байгаа энэ гайхамшигт музейгээр хамтдаа аялцгаая. Ингээд бидэнтэй хамтаагаарай. Аз жаргалтай Улаанбаатар. Үзүүрийн үн ханшны мэдээлэл нагаа. Энд Салбарыг. Энд. За энд үзэгчтэй бүх үн төлбөр байна. За насан туршид бол 8,000 төгрөг юм байна. Оюутан бол 2,500 юм байна. Хүүхэд 1,000 төгрөг юм байна. Фото 45,000 гэсэн юм. Бичлэг хийхэд ер нь хэд юм бол адилхан уу? Бичлэгнүүдээ. Одоо ер нь өвлийн байртаа орсон уу? Тий, яг өнөөдрөөс эхлээд өглөө байртаа орцсон ажиллаж байгаа. Тэгэхээр хэдэн цаг гэсэн үг үү? 10-аас орой 17 цагийн хооронд. За баярлалаа. Бид нэр тэгвэл дэше орцгой ороод үзье. Зан Озрын танхимд хүрэлцэн ирээд байна. Тэгэхээр энэ дүрслэх урлагийн музейг хамгийн анх 1965 онд Монгол улсын хөдөлмөрийн баатар, ардын зураач, урлаг судлаач Зүлтэн Магсан бол өөрийн санаачлагаар зохион байгуулад, үүсгэн байгуулад 1966 онд олон түмэнд, олон нийтэд үйлчилж эхэлсэн юм түүхтэй. За барилга байгууламжийн тухайд Оросын худалдаачин Гудвинцэл гэдэг хүн энэ барилгыг тухайн үед барьж байгуулсан бөгөөд Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын хамгийн өндөр барилга буюу 2 давхар байшин гэдгээр алдартай байсан. Өнөөдрийн мэндийг хүргэе. За дүрслэх урлагийн музей бол үнэхээр монголчуудын үед олон түүх дагуулсан урлагийн томоохон нандин бүтээлүүдийн цогцолсон юм газар анх 300 гаруйхан сан хөмөрхтэй байсан гэсэн. Одоо ер нь хичнээн бүтээлүүд байдаг болоо.
За энэ хүмүүсэд одоо анх байгуулагдсан цагаас эхлэн жил бүр цуглуулга нь баяжигцаар гаад өдгөө бол 20,000 гаруй үзмэр цуглуулгатай болж баяжсан байдаг. Нэг эртний үеэс эхлээд 20 дугаар зууны их үе эртэл хэмээх цаг үеийг хамарсан үзмэр цуглуулгатай. Эхний танхим болохоор одоо хадны 6-аас эхлээд одоо Марзан шаргийн Монголын нэг өдөр хэмээх 20 дугаар зууны их үе эртэл бүтээлүүдээр одоо мөн сэдвчилсэн байдлаар ингэж үзүүлдэг байгаа. Бид нар ч бас түүх соёл урлагаа бас сайн мэдэх хэрэгтэй байна. Мэдэхгүйгээсээ болоод үн цэнийг бас ойлгохгүй яваад байна л да. Тэгж ойлгосон залуу хүн болохын тулд бол хүүхд багчуудаа маш багаас нь өөрсдийн өв соёлоо үзэх одоо тэр боломжийг олгож эцэг эхчүүд те багаас нь хүүхдээ ойлгосон ч ойлгоогүй ч энэ хүмүүсийнүүдээр байнга авч явж явах хэрэгтэй. Тэгжээж энэ өөрсдийн соёлоо мэддэг, ойлгодог, өв соёлоо хайрладаг тийм иргэн болж төлөвшнө. Тийм болохоор одоо хүүхдүүдэд зориулсан тийм боловсролын хөтөлбөр гэж байдаг. За тэрхүү хөтөлбөр энэ удаагийн одоо үзэсгэлэнд зориулан одоо бадамл явахад цэцгийг өөрсдийн гараар хайчлан нааж, ойж уурлах те мөн одоо догшин сахиус одоо шүрээр уулсан тийм осгон үндэт наамал одоо баг байдаг байхгүй юу? Тэрийг одоо өөрсдийн гараар хийж урлах гэдэг ийм хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байгаа. За дүрсэн хурлын музей бол нийтдээ 12 танхимтай. Танхим болгонд ийм цахим мэдээллийн самбар суурьлуулж өгсөн. Өөрөөр хэлэх юм бол энэ 50 жилийн түүхтэй энэ музей маань бас орчин цагтаагаа хөл нийлүүлэн алхаж байна. Энд бол мэдээлэл өнөөдөр жишээлбэл энд Эрдэнэ болсон 3 сахиус гэсэн үзэсгэлэн гарсан байна. За энэ үзэсгэлэнгийн мэдээлэл нь энд ороод өгсөн байна. Энэ аудио хэлбэрээр бас байгаа. За энэ дээр ингээд танилцуулгууд нь энэ бас ингээд аудио хэлбэрээр байгаа. Улаан сахиусанд сар бүхнийг айлж, сайн эрдэм чадал бүхнийг хэрэгшээсэн номыг тэтгэгч, чайжин бөгөөд ертөнцийн элдв муу мухай зүйлээс гэтлэгнэ гэх мэтчлээ. За энэ мэтчлэн сонирхолтой мэдээлүүд байт юм байна үзэгчдээ. Ирээд үзээрэй. Төлбөрийн мэдээллийг бол түрүүн өгсөн. За энд одоо ингээд жишээлбэл бурхан шишний одоо юм бүтээлүүдийн дуу байгаа болохоор одоо үзмэрүүд байгаа болохоор гоё дуунууд, цам гэх мэтчлэн. За доошо явцгаая. За энд бол байнга бас үзэсгэлэн гардаг. Өнөөдрийн байдлаар ямар үзэсгэлэн байгааг бүгд харцгаая. Энэ уран зургийн үзэсгэлэн байх шиг байна. Оросын холбооны улсын гаяц зураач Торховын уран бүтээлийн үзэсгэлэн гарсан байна. Тэгэхээр Дүрслэг урлагийн музейд бол маш олон одоо бүтээлийн сан хөмөрхтэй түрүүн хэлсэн шүү дээ. Нийт одоо 20,000 бүтээлийнхаа 80% нь одоо хамгаалтынхаа тэр газар хадгалдаг гэдэг. Тэгээд тэдгээр бүтээлүүдийнхаа одоо дээжээс улирал болгон жил болгон ч юм уу ингээд олон нийтэд дэлгэн харуулдаг. Энэ удаад бид бүхнийг ирэхэд бол Торховын бүтээлүүд хугтлаа. Ингээд дараагийн танхимлаг бүгдээр хамтдаа орсон. Konnichiwa. Can I ask a question? How you feel about this museum and this exhibition? Сайхан, маш сайхан. Супер. Үнэхээр сайхан байна уу? Yes, сайхан. How about you? Ich сонирхолтой. Сайхан. Гаднаас нь хараад ийм сайхан музей байгаа гэж юусоо бодсонгүй. Харин дотор нь ороод үзэхэд үнэхээр олон үзмэртэй сайхан музей байна. Энэ музейн тухай Монголын аяллаа танилцуулга номноос мэдсэн ирж үзээд олон сайхан үзмрүүд байгааг нь хараад үнэхээр их биширлээ. Arigatou gozaimasu. Үзэгчдээ яг одоо Баянзүрх дүүргийн 15 дугаар хороо. За их тайвны өргөн чөлөөтөнд 37 гээд яг энэ байшингийн буланд байна. Улаанбаатар хотын музейн хашаанд орж ирчээд байна. Та бүхэн анзаарах юм бол яг бүхэн өргөний зүүн талд энэ Улаанбаатар хотын музей минь байрлалт юм байна. За түүхийн одоо зарим нэг тэмдэглэлээс та бүхэндээ дурдах юм бол 1921 онд Ардын одоо Сүхбаатар тэргүүтээ Ардын журамт цэрэг за тэр дундаа Жанжин Сүхбаатар яг энэ одоо байшингийн нэг өрөөнд нас
1921 оны 7 сард ажиллаж байсан юм түүхтэй юм байна. Гэ бүгдээрээ хамтдаа музейгээр оръё. Энэхүү музейн онцлог гэх юм бол нийтдээ 3300 одоо сан хөмрөгтэй бүтээлтэй гэсэн үг. Эннийхээ 5/1-ийг энэхүү музейдээ дэлгэн тавьж үзүүлдэг юм байна. За хамгийн алдартай одоо орж ирэл миний анхаарлыг татсан тэр музейн үзмэр юу байсан бэ гэхээр 5 сая жилийн тэртех Улаанбаатар хотын нутаг дэвсгэр дээрээс олдсон Арслан зааны дунд чүмгийн яс байх жишээ. За тэгээ алдартай зураачдын маань жишээлбэл яг одоо миний ард байгаа Мань Бадар хэмээх гайхамшигтай уран бүтээлчин Их хүрээ гэдэг зураг байх жишээтэй. За тэгээд Сингэ хэмээх төрийн шагналт одоо сэлбэрчний зааны ясны соёон дээр сэлсэн Улаанбаатар хотны нийслэл хүрээний одоо онцлогийг тусгасан юм гайхамшигтай бүтээлүүд энд байна. За манай Улаанбаатар хотын музейд бол үнэт 4 үзмэр бол байдаг. За энэ 4 үзмрийн нэг нь бол энд байж байгаа. Хоёр нь нөгөөх нь одоо Сингэ сэлбэрчин Төвт Улаанбаатар гэ зааны соён сэлбэр, нөгөө хоёр нь бол саан өмрөгтэй бол хатгалагддаг байгаа. За энэ зураг маань бол 1912 онд Жүгдэр гэдэг их хүрээний зураач анхлан ингэж буулгасан байдаг. За түүнээс хойш 1946 онд Мань Бадар гэдэг судлаач эрдэмтэн зургийг бол томруулан буулгасан байж байгаа. За тухайн нийслэл хүрээний буюу 1912-оос 13 оны үеийн одоо бүтэц зохион байгуулалтыг харуулсан юм зураг. Ер нь Монголын маань музейн нөхцөл байдал надад бас тийм ч одоо юу гэдэг таатай санагдсангүй, хангалттай санагдсангүй. Тэгэхээр та яг шинжлэх одоо эрдэм шинжилгээний ажилтны хувьд Улаанбаатар хотын музейд 8 жил ажиллаж байгаагийн хувьд энэ тал дээр ямар байр суурьтай гэдэг вэ? Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа одоо олон музей байгаа шүү дээ. Тэгэхээр энэ музейн одоо үзүүрүүдийг олон нийтэд илүү таниулах, хадгалалт хамгаалтын сайжруулах тал дээр, нөхцөл орчныг сайжруулах тал дээр ер нь ямар ажлууд хийвэл зүгээр санагддаг вэ? Тэгэхээр өнөөдрийн Монголын музейн салбар бол ерөөдөө хөгжлийн хувьд жоохон тийм хоцрогдолтой байгаа. Ерөөсөө энэ соёлын салбарт бол сүүлийн бараг 20 гаруй жил ерөөдөө тийм томоохон хэмжээний санхүүжилт хийгдэхгүй байна. Тэгэхээр яагаад тэгэхээр ерөөдөө энэ музей гэдэг нь өөрөө нөгөө соёлын өвийг хадгалж хамгаалдаг. Нөгөө талаасаа тэрнийг тэн дээрээ түшиглээд эрдэмжлэгээ судалгааны ажил хийгээд хүмүүсийг соён гээгэрүүлэх мэдлэг боловсролын одоо нэмэгдүүлэх ийм ажлыг хийдэг. Тэгэхээр энэ ажил маань бас нөгөө цэвэр төрөөс хараат байдаг учраас бол хөрөнгө оруулалт байхгүйгээс шалтгаалаад мөн одоо мэрэгжлийн боловсон хүчнүүд бас тийм ч одоо тийм өндөр түвшинд биш учраас бас нөгөө талаасаа нөгөө цалин хангамж энэ бас тийм хүндрэлтэй байдаг учраас ийм олон нөхцөл шалтгаануудаас шалтгаалаад яг музейн салбараар өнөөдөр ингээд яг урагшаага тий ерөөдөө тийм цогсон байдалд гэж бол одоо яг шууд тутахаар бол хэлж болно. Зөвхөн одоо музей гэдэг үүднээсээ гадна одоо иргэдийг соён гээгэрүүлэх тэрээр маш их хоцорсон. Жишээлбэл социализм үед бол анх орчин үетэй зоолгоод анхны одоо музейн барилгууд анх социализм үед баригдаж эхэлсэн. Тэгээд ерөөдөө ард жилийн үе гарч ирэнгүүт Монголд бол яг Монголын төрөөс нэг ширхэгч тийм зориултын олон улсын стандартыг хангасан тийм музей бол барьж өгөөгүй. Тэгэхээр яг 24 онд хотын захиргаатай болсон гэдэг үсэх юм бол ерөөдөө энэ 70 гаруй 80-90 жилийн хугацаанд бол Улаанбаатар хот бол ерөөдөө хоттоо зориулсан, Улаанбаатар хот зориулсан нэг ширхэгтийн бас музейн барилга бас бариагүй гэж бол хэлж болно. Өөрөөр хэлбэл хотын захиргаа бол музейтэй юу музейтэй. Гэхдээ бол музейдээ зориулсан тийм барилга л барьж өгөөгүй. Орчин үеийн тийм шаардлага хангасан. Тэгэхээр энэ маань өөрөөр хэлбэл түүх соёлын тэр 1909 онд баригдсан манай музей бол Бурятын худалдаачны хувийнхэн сууц байсан барилгад барилж байгаа хгүй нийслэлийн музей шүү дээ. Одоо монголчууд гадаад хэвж шүү дээ. Тэгээд тэд нар бол нөгөө Бээжингийн музейг үзээ, Сөүлийн музейг үзээд, Америкийн Оросын ядаж музейг үзэнгүүтээ, хурш одор үзэнгүүтээ ерөөдөө ийм гэр музей юм байна манай нийслэлийн музей. Ягаад манай энэ нийслэлийн музей ингэж томрохгүй байна гэсэн тийм байр суугнаас бид нарт бол ингэж ханддаг. Ихэнх музейнүүд маань хамгаалтын зориултын байргүй болцохоор энийг одоо жил болгон үзмрээ ингээд баяжуулаад байдаг. Тэрийг яаж хадгалах уу, хамгаалах уу гэх. Тэгээд манай Монгол улсад бол бас нөгөө зориултын тийм лаборатори гэсэн юм байхгүй. Тэгэхээр цаашид бол энэ сэргээн тусарлахын төвүүдийг музей дээр төшөөлүүлж лабораториудыг байгуулах,
мэрэгжлийн болсон хүчнүүдийг байгуулах, музейг ерөнхийдөө барилгуудыг одоо шинээр одоо дахиж барих ийм ажлуудыг бол хийгдэх шаардлагатай. Нөгөө талаасаа бид нэр зөвхөн барилга юм барих биш. Ийм орчин үеийн би бол юу гэж харддаг вэхээр дэлхийн музейтэй болъё гэж харддаг. Улаанбаатар хотын иргэн од гэрлийн хувьд анх удаа хөл тавилаа. Гэтэ энд ирсэндээ үнэхээр их баяртай байна. Нийслэл Улаанбаатар хоттой маань холбоотой түүхэн дурсгал бүтээлүүд маш их байд юм байна. Тэгэхээр бас л хэлгээд Улаанбаатарчуудаа Улаанбаатар хоттойгоо хэдүүлээ дотн танилцъя. Улаанбаатар хоттой холбоотой Монгол улстай холбоотой түүх дурсгалын үнэт өв соёлоос хамтдаа үзэж сонирхож үн цэнийг мэдэрцгээе гэсэн уриатаагаар дараачих чиглэл рүү хамтдаа явцгаая. Сайн байцгаана уу ихэм үзэгчдээ. Нэвтрүүлгийн маань бас нэгэн шинэ дугаар та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. Улаанбаатар хотын Чингэлтэй дүүрэг жуулчдын гудамж барилгачдын талбайн яг зүүн талд байрладаг Зан озрын нэрэмжит дүрсэх урлагийн музей дээр ирээд байна. Ингээд бидэнтэй хамтаагаарай. Аз жаргалтай Улаанбаатар. Энэ 50 жилийн түүхтэй энэ музей маань бас орчин цагтаагаар хүл нийлүүлэн алхаж байна. Мэдээлэл нь энд ороод өгсөн байна. Гозема 1921 оны 7 сард ажиллаж байсан юм түүхтэй юм байна. Гэ бүгдээрээ хамтдаа музейгээр оръё. сая жилийн тэртех Улаанбаатар хотын нутаг дэвсгэр дээрээс олдсон Арслан зааны дунд чүмгийн яс байх жишээ. Тэгэхээр 7 хоногийн 7 өдөр буюу амралтын өдрийг харгалзахгүйгээр энэ дүн төлбөргүйгээр олон нийтэд үйлчлдэг юм байгуулах юм аа. Ингээ хамтдаа дотгошоо орцгоё. Монголын урчуудын эвлийн хороонд анх 1942 онд үүд хаалгаа нээсэн. Монголын урчуудын эвлийн хороонд гарч байгаа үзэсгэлэн гэрж сонирхох бүрэн боломжтой шүү. Өөрийнхөө хүүхдүүд ирээдүйн бас урлагийн мэдлэгт тусал нэмэр батыг уриалж байна. Хаул дүүрэгт байрлаж байгаа. За та бүхний мэддгээр бол 8 дугаар богд Жавзан дам хотод хааны Ордон музей гэж монгол бичгээр бичжээ. Таамтны харж байгаа энэ байгалийн түүхийн музей бол 2013 оноос үйл ажиллагаагаа албан ёсоор зогсоосон байгаа. Яагаад тэгэхээр энэ барилга байгууламж анх 1953 онд одоо баригдсан. За үүнээс хойш өнөөгийн нөхцөл байдал, газар хөдлөлт болон байгалийн гамшигт үзэгдлийг дэвсгэрдэхгүй гэсэн одоо үндсээр үйл ажиллагааг нь зогсоогоод байгаа юм. За үүний дараа яг энэ газар энэ одоо байгууламжийг нураагаад оронд нь 7 давхар шинэ зохицуулбар үзэсгэлэнгийн танхим олон одоо үйл ажиллагаа бүхий том барилга байгууламжийг барина гэж ярьж зураг төсөлд 24 тэрбум төгрөг төсөөлөгдөн хийгдэж байсан хэдий ч өнгөрсөн одоо 2016 оны 7 дугаар сар болсон АСЕАН-ийн суулга уулзалтын үеэр бүгд найрамдах Солонгос улс болон Монгол улсын ерөнхийлөгч гарын үсэг зурж бүгд найрамдах Солонгос улсын буцалтгүй тусламжийн хүрээнд шинэхэн одоо маш том зохицуулбар байгалийн түүхийн музей баригдана гэсэн сайхан мэдээг одоо бид бүхэн сонссон. Тэр Улаанбаатар хот Монгол улсынхаа иргэд та бүхэнд энэ сайхан таатай мэдээллийг яг энэ байгалийн түүхийн музейн даргаас нь бас сонссон тэр мэдээлэл хуваалцъя гэж бодлоо. Ингээ бүгдээрээ хамтдаа орцгоё. Үзэгчдээ байгалийн түүхийн музейн захирал Зоригтбаатартай яг одоо уулзж байна. Тэгээд энэ жил бол АСЕАН-ийн ач буянаар гэдэг юм уу да. За хоёр орны бүгд найрамдах Солонгос улс Монгол улсын ерөнхийлөгчд манаас гарын үсэг зурж байгалийн түүхийн музейг шинэ байрыг одоо зохицуулбарыг бүтээн байгуулъя. Монголд одоо буцалтгүй тусламжаар энийг бүтээх боломжтой 2022 он гэхэд магадгүй ашиглалтанд орно гэсэн мэдээлэл авсан. АСЕАН-ийн дараа бол Солонгос улсын ерөнхийлөгч тусдаа үлдээд тусгай айлчлал хийсэн. За энэ тусгай айлчлалын үеэр бол Монголын ард түмэнд одоо Монгол улсын байгалийн түүхийн музейг шинээр одоо Солонгосын ард түмний бэлэг болгоод засгийн газрын тусламжаар гэсэн. Зээл биш тусламжаар барьж өгөх ингээд юм шийдвэр гаргаад хоёр ерөнхийлөгч одоо хэлэлцээр хийсэн.
Тэндээс бол хэд хэдэн шаардлага тавьчих. Нэгдүгээрт нь бол одоо байгаа музейн газар бол хэтэрхий жижигхэн байна. Одоо энэ газар байгаа газар. Тийм учраас одоо Солонгосын талд нь тавьж байгаа шаардлага бол энээс 10 дахин том газар дээр барих тухай ярьж байгаа. Яагаад гэвэл хамгийн сүүлийн одоо дэлхийн стандартад нийцсэн хамгийн сүүлийн стандартын тийм барилга байшин барина. Манай газрын урт нь 50 м. Ийм ч. Тэгээд Солонгосын тал бол ерөөсөө доод зах нь 3 газар буюу одоо нөгөө жуулчны тэр том автобусууд тэгээд ирсэн зочдын машин дэргэнд багтдаг том тал байдаг. Зогсоолт ачаал даах хэмжээтэй. Тэгээд битүү одоо нөгөө зүлэг модоо тариад гадна талдаа нөгөө хүүхдийн тоглоомын тал байна. Нөгөө динозаврын баримт элдв хангаа юм хийсэн ийм бүр цогцоор шийдчихэж байгаа. Хуучин барилгад бол бид 1000 ширхэг үзмэл тавьдаг. 4-1-ийг тавьсан юм тий 12,000. Тий, одоо 12,000 үзмэртэй байж бид 1000-ыг тавьдаг байхгүй. Тэгэхээр одоо 3,000 ядаж тавьмаар шүү дээ. 3,000 дэлгэж тавина. Одоо тэгэхээр асуудал юу вэ? Одоо бол ерөөсөө газар л. Та тэгэхээр энийг зөвхөн төвшөнд нь мэдээлэл хүргэсэн л байна. Энэ газрын бүр ерөнхий сайд мэд. Ямар хариу ирсэн бол сонирхолтой. Тэгэхээр зэрэг одоо Улаанбаатар хот маань бол ямар ч байсан газар үгүй. Гэхдээ үндснээс түрээд нэг зовлон байгаа юм байна. Тэр бас. Өнөө цэвэр усны ходгууд байт юм байна. Улаанбаатарын хүн амыг хангадаг тийм ээ. Тэр одоо аюултай нэг дэмэл юм байна. Тэгэхээр үндэсний цэцэрлэг түрээндээ одоо дүүцхүүцэр тийм байгалийн тийм газар хаа байна гэдэг. Одоо яг ийм байдалд явж байгаа. Энийг бол засгийн газрын хуралдаанд ороод газар өгөө гэдэг бүр Улаанбаатар хотын захирал гаруй ийм даалгавар дээр өчгсөн гэж явж байгаа шүү дээ. Тэгэхээр Солонгосын өөрөө түр асуусан тийм ээ Солонгосын экспертүүд ирсэн. Сая 12 хүний бүрэлдэхүүнд маш өргөн бүрдээ архитектор, эдийн засагчтайгаа тэр музейн бүх мөртөлийн мэргэжтнүүд тэгээд одоо Койкогийн Азийн газрын захирал толгойлоо гадаад яамны хэрэгцээний даргатай бүр ийм том бүрэлдэхүүн ирээд 7 хоног ажилласан шүү дээ Монголд бид нартай. Ингээд бүх төрлийн судалгаа авсан. Хоёр л юм байсан. Нэгдүгээрт нь одоо энэ музейг барихад бол Монголын байгалийн түүхийн музейгээс бүх бэлтгэлээ 100% хангасан байна. Эдний зүгээс одоо шалтгааллах юм байхгүй. Одоо та бүхэн ганц газраа хурдан шийдээч гэж Улаанбаатар хотын удирдлагад хэлээд манай боловсролын яамны удирдлагад яг энийг хэлчихэл явсан. Та нар газраа л хурдан шийдчих. Газрын шин дахиад бид нар үзье. Уг нь 4 тонн газар санал болгосон. Тэд нар ерөөсөө шаардлага хангахгүй байна. Сүхбаатар дүүрэг Чингисийн өргөн чөлөө засгийн газрын ордны замын урд байрлах Монголын урчуудын эвлэлийн хорооны байрны гадаа ирээд байна. Тэгэхээр 7 хоногийн 7 өдөр буюу амралтын өдрийг харгалзахгүйгээр энэ дүн төлбөргүйгээр олон нийтэд үйлчлдэг юм байгууллага юм аа. Ингээ хамтдаа дотгошоо орцгоё. Монголын урчуудын эвлэлийн хороо анх 1942 онд үд хаалгаа нээсэн. За Монголын нийт зураач урчуудын бүтээлийг дэмжих дүрслэх урлагийн хөгжилд хувь нэмэр оруулах. За зураач урчуудын хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх үүднээс одоо үүсгэн байгуулагдсан төрийн бус байгууллага буюу мэргэжлийн урлагийн байгууллага гэж хэлж болно. ЮНЕСКОгийн олон улсын зураачдын холбоо хийгээд олон улсын ардын урлагийн байгууллага, за Монголын үндэсний хорооны гишүүн түүнчлэн игнэндээ 600 гаруй Монголын шилдэг уран бүтээлч, баримт, чимэглэлч гээд урчуудыг одоо нэгтгэсэн. Тэдний уран бүтээлийг, бүтээл төрөлийг олон нийтэд одоо түгээхэд үзүүлж харуулахад бас дэмжлэг үзүүлэх зорилготойгоор үйл ажиллагаагаа явуулж байгаа юм байгууллага юм аа. Тэгэхээр Улаанбаатарчуудаа та бүхэн бас Монголын урчуудын эвлэлийн хороонд гарч байгаа үзэсгэлэн гэрж сонирхох бүрэн боломжтой шүү. Өөрийнхөө хүүхдүүд ирээдүйн бас урлагийн мэдлэгт тусал нэмэр болохыг уриалж байна. Ингээд дараачийн мэдээлэлд анхаарлаа хандуулцгаая. Бид нар аяллаа дараагийнхаа цэг дээр ирсэн байна. Тэгэхээр бидний аяллаа дараагийн цэг бол Цэрэнд оржин гудамж байгаа. Тэгэхээр яагаад бид нэр Цэрэнд оржин гудамжинд одоо ингэ ирсэн бэ гэхээр энд бол түүх соёлын бас цөөнгүүд урсгалууд байна. Тухайлх юм бол яг бидний энэ хойно байгаа Цэрэнд оржин хөшөө байгаа. Тэгэхээр энэ хөшөөг бол 1998 онд
Б Хэмер гэдэг одоо баримлчин зураг төслөөр хийгээд 1999 онд энд одоо байрлуулсан байгаа. За ингээд өчигдөр тохирсон ёсороо Улаанбаатар хотын музейн эрдэм шинжилгээний ажилдаа оч баяртай уулзж байна. Оюутнуудаас энэ төрөлцөн ирсэн байна. Өнөөдрийн мэндийг хүргье. За энэ өдрийн мэнд. За сайн бацгаана уу? UBS-ийн заад жаргалтай Улаанбаатар нэвтрүүлгээс авч цаа чи камеранд бүгдээрээ хамтдаа ингэ зогсож байгаа. За өнөөдрийн аялал ер нь ямар шүү байдалтай явагдаж байна? Бас энд ирсэн аялагчдыг танилцуулъя. За өнөөдрийн бидний аялал бол явган аялал байгаа. Тэгэхээр энэ аялалд бол технологийн дээд сургуулийн одоо коллежийн аялал жуулчлалын ангийн оюутнууд бол оролцож байгаа. Улаанбаатар хотын 377 жилийн ог тохиолдуулаад бид нэр хүүхэд залуучуудаа хотынхон түүхийг таниулахаар энэ аяллыг бол хийж байна. Одоо нийслэл хоттойгоо ер нь хэр дотн танилцаж амжсан бэ? Өмнө нь бол нийслэл хоттойгоо ямар ч хэсэн хэлцэж үзээгүй байжгаад оч хоёр ахштай одоо музейд нь дадлага хийгээд ингэж авах зурдаа одоо ингэ хэлцэж үзэж байгаа. Шинэ мэдээлэлүүд олж авч байна уу? Зөндөө олон мэдээлэлүүд олж авсан. Одоо талбайгаас наашаага одоо Монголын улсын драм эрдмийн театр гэх мэт олон зүйлүүдийг одоо хизээ байгуулагдсан. Яг хэдэн онд нь яаж одоо ямар үйл явцтай байсныг нь мэдэж авсан. За чиний би тэгээд Улаанбаатар хотынхоо үүсэл гарал тэгээд өмнө байсан ерөнхий сайд ч юм уу ингээд ямар нэгэн мэдгүй байсан их олон зүйлсийг мэдэж авсан. Одоо Цэрэн Доржин гудамж нь болохоор одоо Цэрэн Дорж гэдэг ерөнхий сайд хүн байсан. Тэгээд аюу тийм мундаг хүн байсан. Тэгээд хамгийн анх дугаар хурлыг зохион байгуулж за тэгээд үндсэн хуулийг батлахад их тус нэмэр оруулсан юм том хүн байсан болохоор их тийм хүний талаар мэдэж авсан дэх баяртай байгаа. Улаанбаатар хотын аль хэсэг чамд хамгийн их таалагддаг вэ? Улаанбаатар хотын за надад бол яг талбай хэсэг юм да. Чиний Миний хувьд сая оч хоёр хэлсэн сонсноор бол нэгдүгээр сургууль амар таалагдсан. Яагаад гэвэл нэг октодын сургууль байсан 1951-ээс 1952 он октодын сургуулиас учраас тэр нь амар таалагдсан. Ингээд өнөөдөр Улаанбаатар хотын иргэд маань нэг ёсондоо Улаанбаатар хоттойгоо дотн танилцах аяллыг хийж байна. Миний хувьд ч гэсэн өмнө нь үргэлж өнгөрдөг хэрнээ тэр гудамжийн талаарх түүх, соёл мэдээллийн талаар бас тийм тодорхой мэдээлэл хомсгон явж байснаа энэ нэвтрүүлгийг хийж одоо явах хугацаанд мэдэрсэн. Тэрнээс гадна энэ оч хоёр гэдэг залуу бол маш олон сайхан мэдээллийг ялангуяа Улаанбаатар хоттой холбоотой мэдээллүүдийг үзэгч танд бас өгч байгаад талархал илэрхийлээ. Тэгээд дараачийн аялалтнаас амжилт хүсье. Дараачийн чиглэл хаашаа вэ? Одоо бид нэр Чив хамт өржийн өргөөгд бас Монголын 20 дугаар зууны тусгаар тогтнолоос сэргээхэд зохион байгуулагчийн нэг байсан хүний өргөдөр очино. Бас сонирхолтой бас байгаа. За мөн бас 1-р сургууль 30 дугаар байр гээд Маршал Чоо улсангийн өвлийн ордон байсан. Тэр нь хаана вэ? Тэр болохоор 1-р сургууль яг зүүнтэлд байдаг. Тэрний одоо барилгын одоо хийц загвартай бол очиж түүхтэй нь бас танилцсан. За баярлалаа. Их хаадын түүхтэй Монгол орны мань хамгийн сүүлчийн хаан буюу 8 дугаар Богд Жавзан даан Будалтын амьдарч байсан Богд хааны ордон музей дээрээс та бүхэндээ ээлжид сурвалжлага өгөхөд бэлэн боллоо. Тэгэхээр музей болгон өөрийн гэсэн цагийн хуваарьтай байгаа. За Богд хааны ордон музейн хувьд 7 хоногийн 5 өдөр өглөө 10 цагаас оройн 17 цаг хүртэл өөрсдийн одоо үзмрээ олон нийтэд дэлгэн харуулдаг юм байна. Ингээ хамтдаа Богдын ордон музей рүү орцгоё. Хотын иргэд маань бас ялангуяа монголчууд маань залуучууд маань түүх, соёл, урлагийн үнэт өв сан хөмөргөө бас хүн цэнийг сайн мэдэхгүй байх шиг байна. Тэр та энэ дээр ямар байр суурьтай байгаа бол миний сонссноор танай музей бол хамгийн их үл хөдөлгөөнтэй, хамгийн их хүмүүс одоо орж гарч явдаг гэсэн юм музей гэж би одоо сонссон. Ер нь ерөөсөө түүх соёл гэдэг энэ зүйл бол ерөөсөө улс орны ой санамж тий энэ соёлыг чинь дагаж технологи, мэдлэг, уламжил маш олон зүйлүүд байна. Тий. Жишээ нь одоо дэлхийн нийтийн музейнүүд нийтээр бол юу гэж юм вэхээр бийт болон бийт тус соёлын үг гэж ярьж байгаа байхгүй. Бийт тус бол тодорхой одоо бидний одоо иргэн тойронд байж байгаа энэ музей үзмрүүд бол яалтчгүй бийт үг. Гэвэл бийт тус үг гэх юм бол одоо тэр имийг бүтээж байгаа мэдлэг, ухаан тий тэр уламжил, ёс заншил тэгээд тэр бийт биш одоо шилбэл бүжиг, авиа, хөдөлгөөн, химнэлтэй олон төрөл зүйлүүдээс бүтдэг энэ маш сонирхолтой хэлбэр байдаг. Тэгэхээр нөгөө талаар одоо жишээ нь одоо манай музей дээр нэг тогтмол ивент хөтөлбөрүүд байдаг болсон жил болгон шинийн 8-ны цагаан дээр их гээд тогтмол үйл ажиллагаа хийдэг.
манай музейн нэг гол ач холбогдол өгдөг арга хэмжээний бол нэг 12 сарын 29 баг жил болгоно. Энэ 12 сарын 29-ыг яагаад бид нар онцолдог юм бэ гэхээр энэ өдөр бол монголчууд үндэсний эрх чөлөөний одоо сэргээ мандус тунхалсан өдөр. Одоо би хэлсэн энэ дээр манай өрөөнд байж байгаа энэ бичиг бол дэлхийн нийтэд Монгол улс эртнээс тогтсон төр улс юугаа сэргээж мандууллаа гэдэг энэ юм зарласан өдөр. А гэхдээ энэ зарласан өдөр одоо манай яг энэ амгаланка хаалганы өмнөх талбайгаас төрийн шир хурдан төрийн ёслол хийж 8 дугаар уг явцанд бутгтыг хаан ширэнд өргөмжлөлөө улс орноо тусгаар улс боллоо гэдгээ зарлаа гэдэг ийм онцгой үйл явдал болсон. Бол ийм л дээ. Нөгөө уран барилгын цогцлбор тэгээд үзмэр гэсэн хоёр хэсгээс ер нь бол бас юм. Энэ чинь нөгөө ордон музей гэдэг утгаараа энэ ордон өөрөө бас музей байхгүй тий. Тэгэхээр зэрэг өвлийн ордон, зуны ордон гэж яг одоо бол ярьж байгаа. Ерөнхийдөө яг зуны сүмүүд зуны зориулттай. Манай сүмүүд чинь нөгөө өвөл хүн дотор нь байхад бас тэдэн тохиромжтой биш, нөгөө дулаалгатай биш, халаалтын системтэй биш тийм л дээ. Тэгээд нөгөө талаар бол энэ чинь нөгөө хаан хаттан хоёрын өөрийнхөө амьдарч исэн орчин хэрэгжилж исэн одоо эд зүйлүүд. Тэгээ магадгүй нөгөө хүрээ 30 аймагуудаас ирсэн эд зүйлүүд ч гэсэн байх магадaltaй л гэж байгаа. Гэхдээ тэр хүрээ 30 аймагаас ирсэн ирээгүй богд чи өөрөө тэртээ маш том баян цуглуулгатай хүн байсан. Магадгүй 20 дугаар зууны их үеийн дэлхийн одоо хөрөнгөлөг, чинээлэг хүмүүсийн нэг ч байж магадгүй. Ер нь бол 20 дугаар зууны их үе гэдэг чи дэлхийн ус тийм баян байсан үе биш шүү дээ. Наад зурагч юм байна шүү дээ. Сая нэг зураг байгаа шүү дээ. Наад чи нийслэл хүрээний зураг шүү дээ. Энэ үеинд Улаанбаатар хотын музей дээр байсан. Яг үнэ. Улаанбаатар хотын музей дээр хуулбар нэг. Манай өдрөгөө хоол сурсан байдаг. Өөрөлдвөл Монгол хүн хинбэ гэдэг юмыг Монголын төгс соёлын дурсгал зүйлээр л дамжуулж хэн байсан бэ гэдгийг бид нэр сануулна. Өөрөөр хэлбэл 100 жилийн өмнө бид нар ямар байсан бэ? Одоо 100 жилийн өмнөх жишээлбэл энэ Монголын амьдралыг харуулсан өнгөц зургууд бол энэ байна. Энэ зураг дээр гарч байгаа хүмүүсийн хувцас эдэл хэрэглүүд жишээлбэл манай музейд байгаа. Тэ? Тэгэхээр 100 жилийн өмнө бид нар хэн байсан бэ? Бидний яг соёл уламжил юу вэ? Магадгүй 1000 жил Монгол улс энэ нутаг дэвсгэр дээр оршин тогтноод ирсэн бол бидний яг язгуур одоо хэрэгцээ, язгуур зорилго ямар зүйлүүд хэрэглээд энэ үндсэн дээр бид нар ямар орчинтой байсан гэж энэ дээр ямар сэтгэлгээ гарч ирсэн бэ гэдэг юм гарч ирж байна. Тэгэхээр бидний сэтгэлгээг магадгүй энэ төв соёлын дурсгал зүйлүүд илэрхийлэх. За, хотын залуустай хандаад та ямар урилга хэлмээр вэ? Музейн одоо хариуцсан захирлууд. За, ер нь бол манай монголчууд төв соёлын хувьд бол бас магадгүй сонин шин онцлог үе дээр байж болох юм л да. Жишээ нь бол бидний түүхийг ингээ хараад үзэх юм бол за 1911 он Богдхаант Монгол улс гэж ярьж байна. Энэ бол бидний өвөөгийн магадгүй тэр үе те биднээс 2-3 жилийн одоо 2-3 үеийн өмнөх үе. Тэгэхээр энэ өмнөх үеийг бид нэр мэдэх ёстой шүү те. Энийг мэдхийн тулд бид нар музейнүүдээр ирж төв соёлтойгоо танилцаарай. Тэгээд энэ танилцсанаар та өөрийгөө магадгүй танд байдаг нууцлаг өөрийгөө тайлбарлаж чаддгүй чанарууд энэ музей үзмрүүд бас тэрийг чинь тайлж өгөх юм шүү. За тэгэхээр та бүхэн харж байгааха яг миний арталд байгаа тэр хоёр давхар цагаан байшин бол Өвлийн ордон музей. Тэгэхээр яг энэ музей бол 1926 онд Монголын хамгийн анхны орчин цагийн музей бол энд нүүж ирсэн. Түүхтээ эндээс өөрөөр хэлэх юм бол Монголын маань олон музей, одоо үндэсний түүхийн музей эндээс салаан мөчөр мэт одоо бие дааж музей болон салбарлан гарсан гэсэн түүх байдаг юм билээ. За Богдхан маань өөрийн хатантайгаа Дондод улам хатантайгаа энэ Өвлийн ордонд амьдардаг. Энэ хаалганы цаана бол яг зуны ордон байгаа. Зуны ордонд болохоор өөрийн шашин болон зан үйлийнхаа өөрөөр хэлэх юм бол ажиллаа хийдэг байсан л гэж ойлгоод байгаа юм л та. Тэгээ бүгдээрээ хамтдаа энэ хашааны цаатал руу орно. Тэгээд
Яг энэ хэсэг бол Иргэн тойрон хаан улд дүүрэгт байрлаж байгаа. Улаанбаатарчуудаа та бүхэн оюутан сурагчдаа Улаанбаатар хотод байрлах энэ түүхийн үнэт, өв, соёл, дурсгал, түүхийг өгүүлсэн Бовдын ордон музейд ирэх юм бол бас нэгийг бодож, хоёрыг ухаарч өөрийн одоо Монгол хүн болох тэр бахархлыг бас ямар нэгэн хэмжээгээр мэдрэн идэхтэй хувьдаа итгэлтэй. Монголчууд ийм сайхан зүйл идэж хэрэгжсэн байна. Монголын мань хамгийн сүүлчийн хаан ийм хүн байсан байна. Ийм ордонд амьдарч ирсэн байна гэд хамгийн гол нь энэ ордон бол 7 ийм ордноос бүрддэг юм билээ. Тэгээд Богд хаан бол нэлээд олон Улаанбаатар хотын яг энэ нутаг дэвсгэртээр 4 ордон байснаас зөвхөн энэ л одоо ингээд түүхийн одоо үнэт төв болон хадгалагдсан үлдсэн 3-ыг нь бол устгаж үгүй хийсэн байдаг. Тэгэхээр энэ яалтч Улаанбаатар хотын чимэг болсон бид бүхний заавал ирж үзэх ёстой юм гайхамшигтай ордон музей юм шүү. Харагдаж байна уу? Наран гэрэлт түмэн наст 8 дугаар Богд Жавзан дам хотогт хааны ордон музей гэж монгол бичгээр бичжээ. Бид өв соёлоо дээдлэж, үндэсний түүхээрээ бахархаж, өөрийн хэн болох яаж амьдрахыг өнгөрсөн үеэсээ үлгэрлэж, идэвхтэй цагт оршин тогтнож байгаа ард түмэн. Цаг хугацаа бүх зүйлийг ард үлдээхдээ түүхийн үнэт төв болгож, цагаан хар ямар ч уул мөр бүгд түүхийн хуудсанд үлддэг. 90 зууны уул мөр, соёл уламжлалын улбаа, түүхийн судрыг хадгалж хамгаалж байдаг музей, үзэсгэлэнгийн танхимууд хизээ нэгэн цагт хүний хөл хөдөлгөөнөөр дасрахгүй хэний ч өмнө бардан морших тэр цаг ойрхон байгаа гэдэгт итгэлтэй байна. Улаанбаатар хот маань улам бүр өргөжин тэлж өдөр ирэх тусам мөнгө зассаар байна. Бид энэ их хөл хөдөлгөөн эргэлтэн дунд нэг л зүйлийг мартаж болохгүй юм. Энэ бол та бидний өв дээдээс уламжлан ирсэн өв соёл түүний үн цэн юм. Ингээ эрхэм үзэгчдээ дараагийнхаа дугаараар өв соёл хийгээд түүний хадгалалт, хамгаалалт, эргэн тойронд гарч байгаа хүндрэл бэрхшээл, шийдвэл зохиох асуудлуудыг хөндөх болно. Үзэгч тантай сэтгүүлч Од гэрэл хамт байлаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.